За сайн байцгаана уу? Намаг Юнгслэн гэдэг. Би одоо 19 настай. Сургуулийн сүнс 2 кинонд Ганагийн дүр тоглосон. Хариулагчаас энэ дүр тоглох саналыг аваад баярсан л та. Маш том боломж тий. Би яах гэж энэ чиглэлээр явж байгаа лээ. Ер нь л амар том, маш том боломж гарч ирсэн. Би нэг яагч юм алдаж болохгүй юм шиг санагдаад зураалгасан л та. Гана битөрийн дүр бол шал өөр эсрэг хоёр дүр л та. Миний бодлоор жүжигчин мэрэгчл гэдэг бол тухайн тэр нөхцөлтэй амьдарч чаддаг хүний жүжигчин гэж хэлэх байх. Миний хувьд кинон, энэ киноны агуулга бол яг л амьдрал дээр болж байгаа юу болохгүй байна, юу болж ийн энийг яг кинонд ингээд гаргаж өгсөн. Энэ киног өсвөр насны хүмүүс даган дуурайхаас илүү амьдрал дээр яах вэ? Энэ киноноос ямар нэгэн сургамж аваасай л гэж хүсэж байна. Сургуулийн сүнс 2 гэж байгаа. Сургуулийн сүнс 1 дээр болохоор би зурглаачийн туслахаар явсан баха. Үгүй байх юм. Сургуулийн сүнс 1 дээр бол би зурглаачийн туслах мессен дээр явсан. Бас л нойр гуу ядрын тэр ч гэсэн миний анхны кино байсан. Яг Ари альбомд явсан. Тэгээ тэрэн дээрээс маш их туршлага хуримтлуулаад тэгэд хоёр дээрээ эргээд орж ирсэн байгаа. Хоёр дээрээ ч гэсэн ерөнхийдөө голдуу зурглаачийн туслах талдаа явсан. Тэгээ бас давхар гэрэл зураач бүхэл тишэл ингээл завтсан л та. Аль болох бүгдийг нь хийчихээл тусалж гал. Жүжигчнэр ажиллах, арай альбомд ажиллах хоёр бол аль нэг нь амархан гэсэн юм бол байхгүй. Туслахууд арай альбомныхан байжж кино явна. Бос жүжигчд байжж кино явна. Энэ хоёр хоорондоо нэгдчихж бүтэл цааш өрнө. Ана зураачих энэ төрсөд болсон. Тэгээ бас Франк та манай кастинг найруулагч өөлж мөөлээ. Найруулагч тэр бужигнуулаа. Тэгээ тийм их юм бол хөгжлөхөө зүйлс бол зөндөө болсон л та. Энэ кино бол миний яг гол дүр авсан анхны кино. Бас жоох айцтай байна. Утга агуулга. Энэ киногоор яг юу хэлэх гээд байна вэ? Тэрийг илүү ухаж ойлгож үзээсэй гэж хүсэж байна. Манай кино үзээрэй. Амжилт амар суулцдаг байх уу? Чаачаа шүү. Амжилт. Энэ хавчаар туяагийн усанд байсан хавчаар мөн үү? Чи наа хавчаар зүгт юм уу? Чухал нэнтэй юм аа гэж ээ. Бид нар энэ хэрэгт холбогдож болохгүй гэдгийг мэдчихэж байгаа үстэй орно. Энэ бүхэн тэр сэндрийг шилжиж ирснээс хойш болсон гэдгийг та нар анзаарахгүй байна. Би аав чи хоёрыг ямар хүмүүс байдгийг мэддэг үү? Өө нэрээ хүнч шүү дээ. Бас байхаа юм. Охин төвлөсөн ганц. Гоё. Нүг цэцгэн шүү. Гоё гэдэг шүү. Сургуулийн сүнс 2 аймшигын уран сайхны кино 2022 оны 12 дугаар сарын 30-наас бүх кино театруудын дэлгэцнээ.